UBS Class дээр шинэ хүн өглөө ихлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе цайг нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ хэрэгтэй мэдээлэл болон сонирхолтой ярилцлагыг хүргэдэг байгаа. Ингээд өнөөдөр хүрэлцэн ирсэн зочдоо та бүхэндээ танилцуулъя. За, Өвөрхангай аймгийн Богд сумын нутгийн зөвлөлийн тэргүүлэгч нар хүрэлцэн ирсэн байна. За, миний талаас Монгол улсын Гавьяат багш Болд. За, нутгийн зөвлөлийн Улаанбаатар хотын нутгийн зөвлөлийн тэргүүлэгч, за, инженер Адиа Сүрэн. За, мөн хууль зүйн зөвлөх үйлчилгээний Буянт төв төрийн бас байгууллагын захирал, за, Ган Тулаг, за, мөн нутгийн зөвлөлийн нарийн бичгийн дарга багш Лавгсүр нар хүрэлцэн ирсэн байна. Та бүхэндээ өглөөний мэнд хүргэе. За, тэгэхээр энэ жил маань бас манай Монгол улсын 21 аймгийн 330 сумын 100 жилийн ой ингээд ар араасаа ер нь бол болж байна л да. Тэгээ энэ жил гэсэн маш олон сумуудын бас 100 жилийн ой болж байна. Тэгээд Богд сумын маань бас түүхт одоо 100 жилийн ой тун утахгүй наадмын дараа 7-р сард бас болох гэж байна. Тэгээд үзэгчдээ бас энэ Өвөрхангай аймгийн Богд сум маань бас ямар нутаг юм бэ? Тэгээ энэ талаар бас үзэгчдээ сайхан танилцуулж өгөхгүй. За, би хэлье. Өвөрхангай аймгийн Богд сум маань байгуулагдсанаас 100 жил болж байна. Энэ сумын уугуул иргэн бол би мөнөөс мөн. Манай нутаг бол өргөн дэлгэр нутагтай, олон тулгай малтай. Социализм үед бол одоо улсад эхний 3 байранд явж байсан. Дансандаа 10 сая төгрөгтэй 2 хэн том нэгдлийн 1 манай сумын нэгдэл байсан. Тэр үед би 10 жилийн сургууль сурч байсан юм байна. Тэгээ яг би бол Богд сумын арц суугдын нурууны өвөрт төрсэн бүрийн болд гэдэг хүн. Тэгээд усны барилгын инженер цол мэрэгжлийн эзэмссэн. Монгол улсын их сургуулийн сургууль технологийн сургуульд 45 жил багшлаад тэтгэврт суусан. Гэхдээ одоо Монгол улсын зөвлөх инженерээр 3 компанид зөвлөгөө өгч байгаа. За, төрсэн газар маань бол одоо аав ээжийг оролдог. Уулын аавыг, усны ээжийг оролдог гэж би бодож явдаг. Ялангуяа миний нутаг бол Өвөрхангай аймагт хамгийн өндөр уул Зүүн Богд уул гэж ярьдаг, Богд уулч гэж ярьдаг юм уултай. Энэ уулын үргэлжил арц сугдын нуруу гэж одоо 8 богд хайрхан байдаг шүү дээ Монгол. Тэрний нэг арц сугдын нуруу гэж урт сайхан хайрхан би тэр ийм сайхан өргөн дэлгэр нутаг цаа. Тэгээд говь уул ус жигдэрсэн говьтай марга хангайтай гэж үзэж болохоор ан амтнаар элдэг нутгийн хүмүүс нь бол их уужуу тайван сэтгэлтэй. Ийм сайхан ард түмэн байдгийн. Тэгээд нутгийн зөвлөл маань энэ 100 жилийн ойд төрүүлж олон ажил сумынхан удирдлагуудтай хамтарч зохион байгуулахаар хувааж яваал ингээл ажиллах эхлэл хийгээл явж байгаа да. Ер нь хангай говьгээд байгалийнхаа сайхнаар бол бүх юм цогцлосон юм сайхан нутаг байгаа шүү дээ. Тэгээ. Ахуй амьдралч гэсэндээ ер нь тэрийгээ дагаад их гоё идэг болов гэж бодож байна л да. За, ахуй талаас нь ах нэг яхан хойлсон да. За, миний бие бол Идүн Адиасрын гэдэг хүн байна. Гүн усны Бригадын харьяат 1954 он төрсөн. За, манай аав бол Нарцын нуруунд Ар Орон гэдэг газар төрсөн хүн байна. Ээж минь болохдоо зэрэг тэр Арцын зүүн зүгт төрсөн ийм хоёр хүн байлаа. За, тэгээд яг энэ дэшрэмд бас сонирхолох гэх юм уу, манай нутагт Гайтов, Лидов гэсэн ийм хоёр нэр Монголд бол ер нь өөр газар сонсогддог юм аа. Тэгээ энийг сонирхолоход Гайтов нэртэй 8 хүн байдаг гэж сонссон. А, би 5-ыг нь бол мэдхий байна. За, энэ 5 хүн дотор бол Гайтов нэртэй манай яруу наригч төрийн шагналт соёлын гав сүтгэлтэн Цэгэмдийн Гайтвас хэлээд Гайтв нэртэй бас их эмч 2-р эмнэлэгт ажиллаж байсан одоо сайд нарын эмч Гайтв гэж ийм хүн байсан. Гэхдээ одоо бас сумын дарга, соёлын ордны дарга Цэвэндоржийн Гайтв, сумын одоо орлогч дарга Должингийн Гайтв гэдэг Гайтв нэртэй усуд бас одоо дахиад
бас нэг альбан тушаалтай бас ихэт уусуудаас идэм ба гэж боддгийн. А лидв гэдэг ус хүн бол нэг 5-6 байсан юм шиг байгаа юм. Энэ миний автаа нэр адилхан нэртэй энэ улсууд болохдоо зэрэг голцон малчин голдуу юм энгийн улсууд ард улсууд байсан гэж би бас бодохдоо энэгээр юм бас арай сонирхолтой юм өгж би боддгийн. Нөгөө талаар манай нутгийн зөвлөлийнхэн талаар ярихад ойрын жилүүдэд бол манай нутгийн зөвлөл бас нилээд ажлыг хийж амжуулсан. Түүнийхэн үрээр одоо жишээ нь ишлэл үг гарсан байдгийн. Бодолд үнжиотой богд нутаг гэж. Энэ талаар өнгөрсөн намар бид нар бол очиж ийм ажиллагаа зохион байгуулж бас тэр нутгийнхэн ард түмний талархлыг хүлээсэн юм байгаа юм. А дээр нь одоо бас бурхад тойроод суусан бурхад шиг уулс байдаг юм а. Тэр нутгийг арцгаа гэдэг юм а. Гэсэн ийм ишлэлтэй бас ийм шин шин одоо сайхан гоё бас ишлэл өгнүүд гарч ирсэн нь бас бидэнд бол тотно санагддаг юм а. Сүүлийн үед одоо энэ аймаг сумдууд ер нь бол бүтээн байгуулалтыг маш ихээр хийж байгаа тий. Одоо мэдээж хэрэг Улаанбаатар хоттой ингээд маш ихээр төвлөрсөн байгаа. Бас залуучууд одоо сүүлийн үед бас тий ингээд Улаанбаатар хотоос зайдуу тий агаар тас ингээд арай өөр гоё газар ингээд амьдрахыг бас их хүсэж байгаа л та тий. Тэгээд энэ бол цааш цааштай маш ихээр өрнөх болов гэж бодож байгаа л та. Тэгэхээр бас та бүхэн маань гэсэндээ богд сумаа бас тий айгуу сайн ингэж ярьж байгаа. Залуучууд маань гэсэндээ тийшээ бас явах болов гэж нэг тийм бодол төрлөө л дээ. Сүүлийн 100 жилийн ойд бас ер нь бол тийм бүтээн байгуулалтыг маш хийж байна гэдэг юм сонсч байсан л та. На богд сум маань бол одоо нэг жишиг сум хөтөлбөрт хамрагдсан. Одоо яг суманда хаус хорооллол нь бүр жишиг хаус хорооллолтой. Яг л нийслэлт ч юм уу тийм ээ төвсөөрөн газар юм шиг инженери шугам шүлж яаг ингэ шийдэгдсэн юм. Хаа сараалалтай ингээд амьдарч байгаа нь бас их давуу. Ер нь аймагаас их алслагдмаш та 230 км өөрөнгө аймаг хамгийн алслагдмалсан. А тэгсэн хэрнээ бол тэр жижиг сум болоод а тэгэхэд бас залуу боловсон хүчин бас олонтой байгаа. Ер нь бол сумын боловсон хүчүүд маань их залуучууд байгааг харахтай. Одоо багшч бай, тиймээ сон цэцэрлэг сургуулийн удирдлагууд нь ч бай. Бас их залуучууд байгаа маань бас богд сумын маань бидний бас амархаж харж байгаа нэг чухал зүйл нэг байгаа шүү. Тий. Тэгэхээр наавуур амцхлын хувьд ч гэсэн ер нь бол Танган аймгийн говийн сум одоо Баяа хонгор өмнө говьтойгоо ярилддаг хамгийн говийн сум шүү дээ. А тэгсэрнээ бид чигээ баг богдынхаа нуруунд гагаараа авчих юм бол ерөөсөн хангай дангаараа авчихсантай адил. Тэ мэ утаг нэг. Ер нь л манай тэр шивэ нуруунд чи ороод одоо айлуудын 100 тэр нөө хөргөх чиргэлэхгүй шүү дээ. Махмууд нэгс ойлголт байхгүй. Тийм гой сэрүүн нанаг харгал янгэрч вэ, эрвсэн чи нөө тарвг зурм. Одоо юу гэдэг нөө сарлаг хурчнаар ингээд яг л бар хангаан бус нутг шиг ингээд бэлчээ байж идэг. А гэтэл ер нь хэдхэн километр явал ороод ирчих ерөөс нь говь. Нөл тэмэн сүргэн. На говь гүмэн говь билээ тийм ээ. Хүрэнд нь агах тарай шиг тийм ээ. Тэмэн сүргэн олноороо байж идэг. Тэгээ Өвөрнгай аймгийн богд сум чинь бол ер нь аймагтай тэмээгээрээ ер нь тэргүүлдэг одоо ороч тэргүүлсээр л байгаа. Тэгээд энэ Монгол улсын хаан ер нь аймагуд дотроос ер нь хамгийн анхны тэмээчин Хөдөлмөрийн Баатар Өвөрнгай аймгийн богд сум Цэрэн Мунцаг дорж хүн Цэрэн Мунцаг гэж. Дараад нь тэр Цэрэн Мунцаг Хөдөлмөрийн Баатарын дага шил дараалсан ахиа дараагийн 3 Хөдөлмөрийн Баатар тэмээчин. Ай нав, дэгний нав, жанчвэ май, дашторжийн жанцсан гэд. Тэг хангаан аймаг гэж нэрлэгдсэн мэт хангаадан говьтой, а говьтой бол ингэж тэмээн сүргээ одоо өсгөх хуржуулах маллах хадгуулахтай юм бол бас энэгээр юм бол бас өөр хангаадаа ер нь их онцлог ялгаатай. Одоо бол аймгийн хэмжээнд л дөрвөн хөдөлмөрийн баатар яригдэнө болохоос биш тийм ээ Хангай аймгийн говийн суманд тийм үү тэгээ дөрвийн дөрвөн хөдөлмөрийн баатар тэмээчин байсан түүх бол баг Монголд байдаг юм лээ нэгээрээ бас бидний бас нэг бахархал болсон юм сум шүү гахалтай мэдээж мундаг гавьяат тий одоо ингээл яг хажууд байгаа гавьяат багш үн тий мундаг олон тий нэртэй хүмүүс бол маш их гарсан болов гэж байна манайх чинь дөрвөн хөдөлмөрийн баатартай 21 гавьяаттай сум шүү дээ тэгээд манай сум нэг бахархал зүйл бол цагаан хэд. Ямаагаар бол одоо өрнгээд тэргүүлдэг. Ер нь малаар бол өрнгээд нэлийн дээгүүр ордог. Хүн амаар бас
Олон 2-10 жилийн сургуульт. Тэгээ ямагаар төргөлдөг чи цагаан дээр бол Өвөрнгийн богд, Баянгөрийн богд, Баянлыгийн цагаан дээр гэж аарвал гэж сурна шүү дээ. Улаанбаатарын бол. Тэр талаар бол манай нутгийн бол цагаан дээр бэлтгэхтэй бол энгийнх нь байна уу, ямааных нь байна уу, хоньных нь байна уу, хүрийнх нь байна уу. Хамгийн дээд зэрэгэр цагаан дээр бэлт сурсан ийм зөс саншилтай ард түмэндээ тэргээр нь үнэхээр бахарх шүү дээ. Тэгээ одоо дөрөв хөдөлмөрийн баатар гэдэг бол ховрын зүйл. Тийм нэг сумаас дөрөв хөдөлмөрийн баатар гэдэг бол тэр дундаа тэгээд тэмээч шүү зөвхөн. Тэгэхээр манайх бол ямаа тэмээ хоёроор юм бол өстө ямд шүү энэ нутгал да. А тэр ямаа тэмээний хэн буян гар нутгийн ард түмэн байж гисэн амьдрал ах байна. Аймагтаа төдөөг уулсад ер нь амьдралын төвшнгөр бол дээгүрт ордог. Тэгээ тэрнээс гадна нутгийн баялаг байна л да. Яг би одоо арс үгдийн өвөр одоо янз бүрийн хөөр хийдэг чулуу, үнэт чулуунууд байна шүү дээ. Түүнээс гадна одоо барилгын материал хийгүүл тэнд одоо өнгө өнгийн барилгын материал одоо эмүүс хийж болох улаан, шар, ногоон, цагаан ийм унтаг шороо чулуу илбэг байна. Гагцуд энэ хол ухраас үйлдвэр байгуулахад би бас судалгаа хийж байсан л да нэлээд олон жилийн өмнө хэцүү юм байл лээ. Тэрнээс өшвөл байгалийн баялаг дараа бол бас хангалттай ан гөрөө илбэг байна. Урам мал илбэг байна. Мал хөгжүүлэх сайхан. За газар тариалан хөгжүүлэх яахан хүндрэлтэй тал бий. Ийм сайхан нутгал да. Нутгийн сончлол гайхалтай гайхалтай. Тэгэхээр тэнд бол цаашдаа бол үйлдвэрлэл бий болох боломжтой газар байна гэх хэрэг. Боломжтой одоо тэнд бол тэгэл манай ноол уурлаг уурлуулдаг ч юм уу эсгий хийдэг ч юм уу за тэгээд барилгын материал үйлдвэр байгуулах бүрэн боломж байгаа. Би өөрөөсөө тэгж л харддаг. За манай яг та шинжилгээ технологийн сургууль байхад барилгын материалын 2-3 докторуудтай уулзаж бас зөвлөгөө авч л байсан. А зүгээр бас нэг химийн найрлагын хувьд бас нэг жаахан өөр болчиход байгаа тал байгаа юм байна. Тэгэхээр тэнд дээр яг өөрчлөлт хийвэл маш их барилгын материалууд тэндээс олох олборлох боломжтой юм байна лээ гэж би харсан. Бутанд оруулах шаардлага байхгүй. Байгалийнхан бутгаар тэр тийм шорон яг өнгөөр улаан улаанаар шарм цагаанаар ногоонор яг байглаас зүгээр их байгаа. Зүгээр нотгийн бол хонь ямаган бол өхөр өхөр бол ингэ ажигтай тасан бутгаар бодож байгаа шүү. Манай нотгийн хүмүүс тэр өөхн тостойгоо хэлж байгаа тэр ус шорон бутгаар бодож байгаа юм ингээд малаа гэх юм. Хамардаар энэ дэр өндөрчөө сүүлэн дэр өндөрчөө хаанд өндөрчөө гэдгээр нь ялгана өнгөөр нь ялгана. Энэ бол хамгийн шиг байна. Байгальтай ойрхон амьдарч байгаа юм. Сайхан жишээ л дээ. Одоо нутгийн зөвлөлийн хувьд мэдээж хэрэг 100 жилийн хаада бас их ажлыг хийж байгаа болов уу тийм 100 жил бол маш их өргөн хүрээтэй болох болов уу гэж бодож байна л да. Тий, тэр түрүү манай дулааны инженер бичир одоо 60 жил 62 жил үерхч байгаа хоёр. Нэг ангийн хоёр. Тэр Өрөнгө аймгийн Ховд бригад гэж суучин сум бичирийг сургууль сухад бригад байсан. Сум байсан. Тэгээд нэг жил хүрээгүй хугацаанд бригад усан тэнд бичир төгссөн хоёр. Энэ дөрвөн сухал зуусан да. Нутгад бол нутг руугаа нутгийн зөвлөх сум руугаа очиж сумынхантай ард түмэнтэйгээ уулзалт хийсэн өнгөрсөн жил. Тэрнээс хойш бид 100 жил дэнсрүүлээ. Тэгэл одоо нутгийн зөвлөлийн бид хэд нутгийнхаа удирдлагуудтай ард түмэнтэйгээ нийлэл зүтгэж ивал да. Яг нь тэгээ сая урлагийн тоглолт хийлээ. А ер нь бол нутгийн зөвлөл аймагта одоо Алтан соён бийзэн гэж тодорхой дэвэр хөнгөн аймагч жийлүр шинжлэр тэндээ аймагтаа тэргүүлсэн нутгийн зөвлөлийн. А тэгээд сумынхантайгаа одоо 100 жил эргүүлсэх ажлаа бол ингээс хуваа зуваал ингээл хандив цуглуулах юм гэдэл тэгээд энэ зэрэг урлагийн ажил хүүхдүүдээ одоо сургах гэж ингээл олон л ажил зохион байгуулж байна. Шинэ жилийн зохион байгуулна. Цагаан сараа бас хамтран зохион байгуулж байгаа. Яг нь нутгууга нутгийнхаа төмнөд сая урлагийн тоглоход манай нутгаас ч одоо 3 автобус 100 гаруй хүн ирлээ шүү дээ. Ирж одоо урлагийн тоглоход үзлээ. Зарим нь амтрах төнөртэйг хотынхан дээр ирж уулзах чаддгүй байсан хүртэл ирж ах төнөртэйг уулзлаа. Тэгэхээр энэ бол нутгийн ард түмний сэтгэлийг өндөр өгж байгаа. Зүгээр сүүлийн 10-20 оны үед нэг жахан
зуудтай гамтай байсан учраас мал нэгэн цөөрсөн 500 мянга гарч байсан 300 мянган малтай болж үлдсэн. Тэр би тэгэхээр малчтай амьдарч яахан доош орж ирсэн. Тийм учраас уур жилүүдэг шиг малчит мэн 100 жилийн дэмжээд юу нэг хань юм аач юм уу ингээд өгөөд авах хүнд байгаа хөрхэн амьд. Тийм учраас аль алийн бодолцож, тал талаан бодолцож ингээд 100 жилдээ л битгээд л байгаа за би тэгж байгаа. Бидээ дэмжиж дэмжлэг үзүүлээ. Юу юм нэг богд сумын 70 багийн өвөл сангидрын гандлаг гэдэг юм байна. Миний аа болохоор 70 багийн үндсэн уугуул иргэн а тухайн нам төр юм хариуцлагатай ажил албаншаал хашиж байсан балтны мэн сангидрын шүм байгаа. Одоо нотгод минь сангидрын дулмсрын гээд миний төрсөн эгч 70 багада. Аа. Аг үндсэн баг дээр малчин амьдарч байна. За манай богд сумын хувьд бол үнэхээр сайхан нутгаа. Ямар ч нутгаа муухай гэдэггүй сайхан гэдгээ. А сайхан гэдэг үгийг хэлхийн тул сайхан гэж байгаа юм биш. А үнэхээр сайхан учраас сайхан гэж байгаа. За говийн хамгийн нам дор газар мөртлөөсөө одоо урагшаан багцмал нам дор байх хэрэгтэй. Гэтэл далайн төвшнөөс 3540 м өндөр зүрхтсэн Өвөр хангай аймгийн хамгийн өндөр зэг буюу зүүн бого тайрхан оршиж байна. А алдарт галбин го баян бүрдийн үргэлж болсон арцын өрөө хоолой гэж гайхалтай сайхан нотго вэ. Тэр үстэ тэмээний үлгийн нотго тэр чанараараа тэмээчин баатар руу тэндээс төрдөг бахаа гэж бодож байгаа. За бидэд нотгийн төлөө гэсэн чин сэтгэлээс эвлэлд нэгдсэн нэг хэдэн хүн энэ Улаанбаатар хотод нотгийн зөвлөлөө гэд ингээд сайн дураараа бидэд үстэ нөгөө төрөөс сонгогдоогүй төсөөс сален авдгүй төрсөн нотгийн төлөө чин сэтгэлээр зориулсан хэдэн нөхдөл байд юм аа. Тэгээ бид бүгдийн араас дэмждэг энэ Улаанбаатар хотод оршин сууж байгаа бас нутгийн төмөн олон бий. Тэр хүний дэмжлэгээр бид нэг ажил урагшаа явж яадаг аа. Бас орон нутгийн минь удирдлага байнгын бидэртэй харилцаа холбоотой юм байдаг. Манай нутгийн зөвлөлийг нэг жижигхэн хүү одоо би энэ багт гисэн бэлтээр нь хол нэг жоохон хүү манай дарга. Тэгээ 30 эдг настай жоохон хүү их мундаг дарга бай. Тэр даргаийнхаа удирдлагын дор бид хүн явж Өвөр хангай аймгийнхаа нутгийн зөвлөлтөөс нэг номертор тэр Гавьятайсэн алтан сайн би эзэн болсон. Тэгээ би төхний одоо өмнө нь тавьсан өнөөдрийн хамгийн ихний дорлого бол нутгийн 100 жилийн өргөн дэлгэр сайхан бол өнгөрүүлэхийн төлөө бүх санаачилгаа тавьж байна. Энэ 100 жилийн ойтой давхцаад хэлэхгүй өнгөрч болохгүй бас нэг чухал зүйл байгаа. Энэ нь болохоор ер нь бол Өвөр хангайд жаргах тийм зөвсөлөр Өвөр хангайд байгаа ер нь би тийм том хэмжээний сонжин болдгоос өөр тийм том хэмжээний зөвсөлөр босгосон гэж би Монголд дуулах байгаа. Бид нар Ацгурын богдын мөнхийн шүтэн гэдэг тийм гоё цогцлуур бүтээн байгуулах гэж Эмдэн Батын үнэн мөрөн гэдэг хүний Монгол улсын соёлын гавьяас төлтөн богд сумын уугуул Эмдэн Батын үнэн мөрөн гэдэг хүний удирдлагын дор бас тэр хүний урай дуудлагаар бид нар хамтраад ингээд бид хүний тийм том цогцлуур 100 жилийнхээ өмнө ашиглалтанд оруулахад хүчин сэтгэж байгаа. За миний үйлчсэн тэрний төлөө одоо чадаа ядан бас л хөсөлтөд оруулаад явж байна. А тэр болохоор одоо Монгол гэрээр зүйрлэх юм бол одоо 10 хамтаа гэрэлэх том гэж өөр ойлгож байгаа шүү дээ. 42 хамтаа гэргээл зүгээр багцаалд бод. 42 хамтаа гэрээ хэмжээний тэгсэн мөрлөөсөө одоо яг Монгол гэрээ хэлбэртэй тий голдон тоонтой асар том тийм төмөр хийц бүтцээр хийсэн. Баатрууд нөгөө алдартангууд тэгэл дотор нь мэдээл нөх бүх гавьяатуудаа тэгэл хурдтанууд би одоо нэг алдартай сайхан хөлгүүдийн хэм бүтэн баримл ингээд одоо тийм сайхан юм болж байгаа. Тэгэхээр нөгөө хөтлөгч дүүгээ хэлснээр нөгөө богод гэж сайхан нутг байдсан би тийш очиод зориорой гэдэг нэг залуучдаг урайланд дуудаад за амьдраараа гэдэг юм агаад ядаж аялаад богод очиод үзээд тэр цогцлуурын юм үзээрээ бид нар 7 сарын 24-5 гэхэд нээчнэ. 100 жилийнхээ ортолдоор аль биесээр нээлтээ чинь тэгээд богод тийш зураг жуулчны зам тодорхой хаха гэж бодож байгаа. Нэр марцнаас манай дөрөнгөө гэдэг ер нь Монголд нэлийн дээгүүр уух баг. Жуулчны тийм ээ. Аялал жуулчны атласттай болсон. Аялал жуулчны ха маршруттай гарсан Монголын хэмжээнд 3 дахь өвөрнгөө хэмжээнд бол анхдагсан байсан байна. Баяр хүргэе манай ахс. Тэгэхээр манай сүм чинь сайхан газар бол гайхмар одоо би
нүдэн тарагдаад 2 метрийн хөөрхөн хөрхөө тэр говь дотор байна гэх юм. Одоо хамгийн тэр сайхан өндөр түрүүн манай нарийн бичиг нэг лавсан хүү ярьлаа тэр сарлуулмалх тэнд ч нөө штэ. Би одоо 78 онд хөрөн хатан аршаад яг тэр олдсон шаард бай тэр аршаа очоод жаахан ингээ явгүй юмсан чим 8 сард штэ. 8 сар 10 хэдэнд ууж алгат нэгээ цас мөстөг юм байж гэмш. Тийм л сэрүүхэн ханга нут ханга гэж хэлэхээр тэрийг бодохоор уул ной мод байхгүй л дээ яг хургус уяс бол байлгүй юм. А тэгээ говь руугаа орохоор түр манай дүүгээр хэллээ шүү дээ. Тэнд бол гайх хэрэгтэй сайхан газар үгүй. Манай 70 баргаад нутаг дэвсгэдэг харамттай сайхан дахин давтчихгүй гэлгүй бас байрлын тогтц байна. Мөнх зас дуул гэж байдаг бол манай харамтад мөнх мөсөн гол байдаг. Зунч одоо аяат мөсөн бүрэн хайлт дуустдаггүйгээ аггүй юу агуулдаа тэ агуулда тэ нар үздгүүт юм буруу харсан агу тэгээ тэр мөнх дулаан бог мөсөн бол гэдэгтэй юм байт энэ чинь олон богдын нэг дулаан бог тайлх гээд ардсан үүрт манай суман ард бол доо нөгөө сайхан сахилгын тухай чи нэг нүдэнд нүдэнд харагдчих тийм бас дуул байдаг бол манай мөнх мөсөн гол байдаг аа бас тэ Юу нэг л баг нүдэнд харагдчих шүү. Очиж үзмээр л санагдчих шүү. Би жишээ нь одоо 3 одоо монголчууд ярьдгаар умаа их юм ээжтэй сгарснаас хойш шүү дээ. 3 төрсөн. Нэг нь бол төхөн хийдэд. Нэг нь 70 гэмбэрэг. Аа. А тэгээд нэг нь яхаа утаад. Тэгэхээр тэнд бол бас их юмаагаа сайхаггүй байна. Гэх мэтчлэн тэгэл явах юм бол. Сайхан. А мөрөн ажилд тэмээ ажиллаар манай Эрдэнүрэн Гавьяат үнэн бүрэн нэлээд гисгийг гаргасан сайхан нутгийн маань тэргээр сурцлах зүйл байгаа. За сумынхаа 100 жилийн ойтер бас холбогдуулж хэлэхэд манай сум чинь нутаг дэвсгэрээр юм бол өөрөнгө гад хамгийн том дордог. А мөн 2 сум нийлсэн 7 багтай 60,000 хүн амтай. Тэгээд одоо байна. Тэгээд нүүд одоо 60,000 шүү. Тэгээд би одоо бонус баригадын уугуул гэж хэлсэн. А манай ап бол дээхэн үедээ одоо бас 90-д оны үеэр одоо бас 90-д оноос ч өмнө бол бас нэг зөвшөөрлийн шүтлэг одоо дахиж шүтэх тийм юм ч бас дутуу байлаа шүү. Нуугд бол. Тийм нуугд бол тэр үед одоо манай аав тэр манай нутгийн цагаан аваа хайрхан гэж одоо нэгэлж байгаа юм да. Нилээ алсаас бараатай энэ холбоо аваатай цагаан аваа гэж биэлдэ. Тэнд бол манай аав бүр ганцаараа шуху дагчдаг. Тэгээд гисэн дөрөө бас боромороо орчдаг. Ийм байш юм байл. Тэгээ бид нэр бас тэр олон жилиг бас сэргээ гэж болоод сумынхаа 90 жил байгаар 2014 онд бас дүүнэртэйгээ нийлж нэг тахилгын арга хэмжээ зохион байгуулж тэрнээс бас уламжлсан ч юм уу ямар ч байсан нэг 3-4 жилдээ их сайхан зун болсон гэдгийг тэрийг олонлаад энэ жил бас бид нэр 10 дахь жилд нь одоо нэлээд бас хол хугацаа өнгөрчлөө гэхдээ 10 дахь жилдээ энэ жил дахиж гэж ингэж шийдээд бас шийд гаргачихсан байгаа гэдгийг бас нутгийн хандаа дуулгахыг 7 сарын 5-нд дахин гэсэн ийм цаг хугацаагаар товолцоод байгаа гэдгийг хэлмээр байна. Дайгалтаа ортож байгаа нэртэй. Нутгийн зөвлөлийн хувьд мэдээж нарийн бичгийн дарга бол маш их үүрэг гүйцэтгэдэг болов гэж бодож байлаа. Тэгэхээр тийм мэдээж ингээл холбох үүрэг тий нутгтайгаа холбогдно, энд байгаа бас нутгийн одоо хүмүүстэйгээ холбогдно тий маш их үүрэг оролттой гэдэг болов гэж бодож байлаа. За ер нь бол тэгээд дарга маань өөрөө залуу хүн бий бас санаачлагтай амьдрах гэдэг үлзий бадрах тийм арга сайхны үлзий бадрах гэдэг амьдрах санаачлагтай залуу бий. Тэгээ яг нэг нэгдүгээр яг нэг 100 жил болж байгаа учраас зарим ажил яг 100 жилийн хүрээнд харагдаж байгаа ч гэсэн 100 жилгүй байлаач тийм ба нутгийнхаа төлөө бас сайн сайхан ажлуудыг санаачлаад бас нэлээд ажил одоо тэр нэ аялал жуулчлалынхаа маршрутыг гаргасан аймгийн хэмжээнд анхны сан болж байгаа. Мөнгөрсөн жил бид хүн бас нөгөө аялал жуулчлалынхаа нөгөө бүс нутгийг танилцуулсан тийм баримтат нэвтрүүлэг өвөрнгөө
одоо 9 гай хэмжиг гэж ярих юм бол дөрөв нь одоо тхэн богд суманд байгаа байхгүй. Тэгэхээр манай богд суманд өөрөө одоо тэр хатны одоо манай энэ Чингисийн музейд байгаа тэр нэ алтан хавчаар одоо тэр бидний сурах бичгт байдаг бас тэр алдартай хатны зураг энэ болгон чинь яг л тэр манай нутагт бүр байна тий. Тэгэад үүх түүхээсээ чарсан өнөөдрийн тийм тогтц үзэх харагтлаа сайн чарсан ер нь бол өөр маань богцсон жоохон аслагдныг стоцох юм бол ер нь бол аял жуулчлал маршрут хөгжих тэгээ аял жуулчлалаар хөгжих орон нутг болон тийм улс орно ангиж бол сурчлах маш өндөр боломжтой ийм тогтц сайтай нутг юм байна. Тэгээ бид нар чинь ер нь нэг улаан түр манайхны яриад байгаа тэр Улаанбаатар хотод байгаа тэргүүлэгчт нь төрсөн нутгтаа очиод нутгийнхаа иргэдтэй уулзаад тийм орлог уран сайхнаар нь үйлчлээд сургалт семинар зөвлөгөө тийм цаашд нь сумаа яах юм бэ? Одоо манай инженерүүд чинь тийм энэ бүтцээ дэд бүтцээ яах инэ тэрэгэд одоо манай бас нэг тэргүүлэгч залуу манай одоо сумдаа 100 жилтэй холбоотойгоор ёслол хүндэтгэлийн өргөө тийм үү одоо сумын орчинд чинь бас нэг тийм нэг сайхан орчин бүрдсэн газар баймаар байна шүү дээ. Үүнийг нь яг хувийн буюу компаниасаа нутагтаа 100 жилд нэм сайхан зүйлийг хийж байна. Тэгээ сая бид нар чинь Өрөнгөө аймагт үеийн төгсөгчдийн спорт тэмцээний зохион байгууллаа. Сая бодлол дүнжээтэй богд нутаг гэдэг энэ Улаанбаатар UB Palace-тай тийм үү түр манайхны хэлсэн тэр орон нутгаас 100 гаруй хүмүүс оролцоод 10 жилийн хүүхдүүд маань энэ нийслэлийнхээ хамгийн том энэ төр тайцсан дээр бүжгэлсэн сумын маань урлаг уран сайхныхан яриад бүр үүдсэн зарим нэ бидний сумын биш найз нөхөд маань үсчээд танаа сумч нь аль хэдийн гавья туттай юм байна штэ гэж бахархаж дурсаж ярьж байгаа ийм сайхан бахархах зүйлүүд байлаа. Тэгээ бидний одоо бас нэг дараагийн зүйл нь бол ер нь хүн болох багаасаа хөлөг болох унагнаасаа ер нь нутгийн зөвлөлийнхэнд маань бас Эрдэнэтэн багш нар бас олон байгаа. Үеийн багш нар маань байгаа. Тэр сумын маань бас түүх туршлагатай багш нар бас нийслэл дээрээ том том тэр сургуулиудаар ажиллаж байна. Ер нь сумын сургуулийн тэр боловсролын хөгжилт нь бас илүү анхаарна гэдэг. Улаанбаатар хотын нутгийн зөвлөл нь одоо хоёр сургууль дээр нэг нэг ангийг стандартын төвшөнд одоо тогтжуулж, комьюнити гэж тогтжуулж өгөх. За тэгээд энэ 100 жилийн хүрээний тэр 30 гаруй ажил байснаас ер нь бол Улаанбаатар хотын нутгийн зөвлөл бол сумын цэцэг даргын хамгийн газар иргэдэд орлон ажиллаа хуваарлаж аваад ингээд хийж байгаа төлөвлөж байгаа. Тэгээд зөвхөн нэг 100 жилгээд нэг найрлалт наадам болоод өнгөрөхөөсөө илүүтэй манай тэр саяын тоглолт болон газруудаас харахад манай үеийн төгсөгчд нутгтаа үлдэх юм хэ тийм ээ анги сургуулаа тийм ээ бид нэрийг одоо эрдмийн дайлчиг үр ургуулсан анги сургуулаа хөгжүүлээ өгчүүлээ тийм ээ залуу хоочийг сурах боловсрох боломжоор нь илүү хангая гэсэн сайнхан тийм урайлгууд санаачлалууд байгааг харахтаа бол бидний бид бас нэлээд баяртай байгаа шүү тий. Тэгээд энэ сайхан ах нарын маань туршлагууд олон сайхан залуучууд бас манаас мас чинь нийслэл өрөндөө гадаа дотоод гэхгүй олон сайхан бизнес эрхлэгчид маань гэхэл бүх хүмүүс боломжоорон сэтгэлээрээ 100 жилийнхээ нэгдсэн сайхан том уулзалтын хүрээнд бас сайн сайн зүйлийг хийчихээ санаачлаад явж байгаа. Тэгээд 100 жил болоод л өнгөрнө тийм ээ. Тэгэл 101 дэх жил үргэлжлэхэд энэ сайхан бүтээн байгуулалт маань үргэлжлээд дараа үедээ үр дүнгээ өгөөсө гэсэн ийм бас бодлого зорилт бас байгаа шүү. Бүтээ хий гэсэн бүх юмний ардал бас цааварч санхүү үүд. Тий. Аливаа юм хийхин тулд мэдээ зардал мөн гардаг. А гэтэл манай богд сумын уул суул энэ хүмүүс байна. Их сайхан богд сумаа гэсэн сэтгэлтэй сайхан хүмүүс их байна л да. Богд сумаас төрөн гарсан тэр алдар гавьяатангуудын өр хүмүүд нь аав ээжийнхээ нэрийг тэр сайхан аав ээжийнхээ байгуулсан мөнхийн гавьяагийн сайхан батраа дэлгүүл явах нөлөө сэтгэлтэй сайхан хүмүүс байдаг. Нэг жишээ нь сая одоо манай Улаанбаатар хотын одоо зохион байгуулсан UB Palace-д ярсан хүндэтгэлийн тоглолтын дээр бас сайн дурын хандвийн тийм хүмүүсийн хандвийн аяны хөдөлгөөн өрнсөн. Наа тэгэхэд одоо Монгол улсын гавьяатны элчин ардын авьяастан арчих гавьяатны элчин арчаа гэдэг юм гэр бүлийн сайхан буурлууд манай Богдсумаар төрөн гэсэн сайхан хоёр буурал байт юм аа. Энэ хоёр буурлууд өөр хөвгдүүд нь одоо Монгол улсын их хурлын гишүүн хүртэл тийм төрөндөө дүндэр албан тушаалтай байсан ийм хүмүүсүүд байдаг. А тэр хоёр буурлын минь өр хөвгдүүд хэд 10 сая төгрөг хандуулж явах жишээтэй. А тэр 10 сая төгрөгийг бид нөгөө зөвхөн найр наадам цэнгээнд зарцуулах таа биш. Найрлгүй яах вэ? Баярлгүй яах вэ? Баярлахын тулд баярлж байгаа. Гэхдээ бид нар сумдаа юу үлдээх вэ? Манай нарийнчгийн дага хэлж байгаа. Одоо хоёр комьюнити төгч байна гэдэг юм энэ сумд үүрд үлдэх ажил зориулж байгаа жишээтэй. Тэгээ түрүү манай нарийнчгийн дараа хэллээ шүү дээ. 100 сая төгрөг хандуулсан. Тэр хүүхдийн өвөө энэ сум нэгтэл 10 гаруй жил ажилласан юм дага. Ирэлсэн төр шиг дарга байсан.
Тэр дарганы үед багдсан улсад малар гуравт орж дансандаа 10 сая төгрөгтэй байсаг би энэ дуран дуудсан. Тийм байхгүй. Тэгэхээр тэрний ач хүү нь Сумынхан тэр өгсөнөөр энэ ойд 100 сая төгрөг байсан. Гуравт үеийн хөвгт нэгсэн. Гэхдээ чи бахархуурштай юм. Ам багтын гос өргөө сайхан мэдээлдэг хүүе. Яриад ивэл маш их одоо зүйл зөндөө гарах юм байна тий. Тэгээд мэдээч хэрэг бидний цаг бас маш бага байна. Яг ингээд халаад ирэхээр маш гой гой зүйлүүд гарч ирж байгаа л та маш харамсалтай байна. Гэхдээ яг энэ одоо Сумынхан талаар ингээд тий үзэгчтэй танилцуулаад ингээд ирэхээр маш гой одоо би хүртэл бүр ингээд очиод үзмээр санагдчихаа тий. Тэгээд дээрэс нь одоо альжуулчлын бас бүстэд орцсон тий. Тэр маршрута гаргацсан байна гэдэг бол энэ зөвний бас одоо залуучууд маань ч гэсэн тий. Одоо хөвсгөл өмнө гой гэж бүх юунд очдөг одоо тий. Тэрэн шиг ингээд Өвөр Хангай аймагт бол маш гой одоо тий байгалийн тогтцтой юм сайхан газрууд байт юм байна бас Монголда бас дотооддоо одоо маш их аялдаг болсон байна. Тэгэхээр бас аялаад бас тий энэ байгалийн сайхныгаа бас үзээсэй гэж бодож байна. Дээр нь бас маш сайхан бахархуштай цогцлбор бас бий болж байна. Тэгэд энэ цогцлбор бол тэр нутгийн бахархал болсон бүх зүйлийг одоо нэгтгэн гэсэн бас тий бас бахархалтай юм болоо гэж бодож байна. Тэгэд өнөөдөр хүрэлцэн ирж бас ба бидний урилгыг аваад сайхан ярилцлага өрнүүлсэн та бүхэндээ баярлалаа. Тэгээ 100 жилийнхэн ойд нь бас амжилт хүсье. Та бүхний бас ажилтнаа гэсэн амжилт хүсье. Баярлалаа. Хамтаа тэгэхээр энэ юм сайхан сонссон юм сонссон. 100 жилийн хүрэлцэн очиораа. Монголын морины шүтээний дараа орохоор тэр сайхан цогцлбрын маань үзээрэй гэж хүсье. За тэгэхээр баярлалаа. За таны нуттай урьж шүү. Тэгнэ тэг начиж үзнэ гэдэг их сайхан нутгийн тэгээд за ингээ өнөөдрийн ярилцлаганд маань Өвөр Хангай аймгийн Богд сумын Түүхт 100 жилийн ой хүрээнд за нутгийн зөвлөлийн тэргүүлэгч нар хүрэлцээж ярилцлага өрнүүллээ. Үзэгч та бүхэн үргэлжлүүлээ. UBS-ийн стагаа хамтаараа.